Подкастын мэт сонор хүмүүс дуудагчдээ тэгээд та бүхэнд өдрийн мэндийг дахин хүргэе. Тэгээд үзэж та бүхнийг амарлтын өдөрт зориулсан бэлэн өдрийн хүдийн хөтөлбөр маань өргөсөн та бүхэндээ хүрсээр байна. Тэгээд нэвтрүүлгийн маань хамт бас нэгэн ихэнх хүндтэй зочин маань хүрэлц ирсэн байгаа. Тэгээд энэ хүү зочин маань Монголын боловсрол компани захирал Хатанбаатар ахнаар хүрэлц ирсэн байгаа шүү. Тэгээд үзэж та бүхэнд их хүдийн хөтөлбөр маань шууд хүрдэг та бүхэн их хүдийн хөтөлбөрт маань 7158 холбогдож сонирхсан асуултаа асах бүрэн дүрэн боломжтой юм шүү гэж хэлмээр. Тэгээд сайн байна уу? Танд энэ сайхан боротой өдрийн мэндийг хүргэе, амжилт өдрийн мэндийг хүргэе. Ажлынхаа хажуугаар ингээд зав заагаа төсрүүлгийн боловлогыг хүлээн аваад хүрэлцээрсэн танд маш их баярлалаа. Тэгээд амралтынхаа өдрийг хэрхэн яаж одоо өгтөв? Аа зөв сайн байцгаана уу? Талаа телевизээг үзэж суугаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Амралтын өдөр өнөөдөр бороотой. Гэхдээ сайхан өдөр байна уу? Өглөөнөөс ахуулаад бас гадуур жоох ажилтай байжгаа. Тэгээд энэ дээрэд байж байна. Тэгээд танай телевизийн хамт олонд бас өөрсөнд баярлан талархсан илэрхийлээ. Тэгээд нэг өчүүхэн жоохон шууд гарын бэлэгтээ ирлээ. За тэгээд энэ маань болохоор яг үүгтэй. Тий. За ингээд төвчтэй. За ингээд төвчтэй. Баярлалаа. Энэ моторын тос байгаа. А энэ манай компани Монголд орулж ирж байгаа. А тэгээд бас манай Монголын боловсрол компаниар дамжиж Япон улсад очсон оюутнууд маань энэ үйлдвэрт ажилладаг байгаа. За тийм болохоор Монгол оюутан залуучуудын Японд хөл сүвчээ шингээж бүтсэн бүтээгдэхүүн байгаа. Одоо Монгол оюутан залуучууд маань тэнд очиж оюунаа цэнгэлхэн гаджгаар маань өөрийнхөө хүч хөдөлмөрийн зарцуул өөрийнхөө одоо зүрх сэтгэлийг шингээсэн сайхан бүтээгдэхүүнүүд ээж манай төлөө одоо ингэж биелүүлсэн танд маш их баярлалаа. Тэгээд хоёлаа юуны өмнө яраага одоо Монголын Япон улсын одоо Кобе хотод маань одоо яг хотод нэг оюутан суралцуулж байгаа шүү дээ тий. Оюутан суралцуулах хөтөлбөр маань хэрэгжиж байгаа шүү дээ тий. Энэ талаараа хоёлаа танилцуулаад байна тий. Аа. Манайх бол Япон улсын 5 хот. Зөвхөн Кобе биш. Осака, Фукуока, Токио, Нагоя гэх мэтлэн хотуудад 25 сургуульд оюутан суучилж байгаа. За ерөнхийдөө бол үндсэн хот маань болохоор Кобе хот гэж явдаг. А ягаад Кобе хот манай үндсэн одоо хот сургууль байдаг вэ гэхээр би өөрөө 2006 онд Кобе хотод суралцаж төгссөн байгаа. А төгсөж гараад Японы улсад магистра хамгаалаад мэдээллийн сүлжээ гэдэг мэрэгчлэр цаашаага мэрэгчлэрээ бас 4 жил мэдээллийн технологийн салбарт хүчээ үзэж ажиллаж байсан газар маань байгаа. За тэгээ миний анхны оюутан суучлах байсан сургууль маань Кобе хотын миний өөрийн сурч төгссөн Кларк гэдэг гадаад хэлний сургууль байгаа. Би өөрөө сурч төгснөөсөө хойш оюутан суучлах эрх тэр сургуулийн албан ёсны төлөөлөгчийн эрхийг аваад өдгөө 9 жил болсон байна да. Тэгэхээр нэвтрүүлэгт маань ихний зочин маань холбогдож байна. Тэгээд зочноо аваад хэрэг байна уу? Яа, бэнтэй сайн байна уу? За, сайн байна уу? Та их хөдөө хөтөлбөр сууд нэвтрүүлэгт холбогдсон байна. Амралтын өдрөө сайхан өнгөрүүлж байна уу? Та нар оюутан яаж яаж гэж дуучилгий. За, ерөнхийдөө болохоор шалгуур гэвэл 18-аас 30 насны ажил эрхэлдэг байж болно, оюутан байж болно. А огт ажил эрхэлдэггүй байсан ч болох юм. За тэгэд ер нь хувийн зарлаараа суралцсна гэдэг маань Японы улсад очоод ажил цагийн ажил эрхлэх боломжийг нь бид нэр олгож өгөх ёстой. А мөн Монгол улсад байх хугацаанд Япон хэлний анхан шатны төвшинг олгох ёстой байдаг. А ингээд ингэснээрээ бид нар материалыг нь бүрдүүлээд Япон улсад явуулаад нийтдээ нэг 5 орчим сарын дараа хариу нэрдэг байгаа. За, өөр тодруулах зүйл байна уу? Энэ утсаар холбогдоод яах болох юм бэ те? Аа, та утсаар холбогдохоор бол таны дугаарыг 99103312 хэмээх утсаар холбогдоод Хатанбаатар захиралтай минь холбогдоод илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах бол бүрэн дүрэн боломжтой юм шүү. Тийм, мөн Facebook хуудаснаа Mongolian Education компани буюу Монголын боловсрол компани гэж хайгаад орж үзээрэй. Манай бүх мэдээлэл тэнд байгаа. Пэйж хуудсанд маань байгаа. 99103312. За. Да. Интернет холбоотой танд маш их баярлалаа. Амралт өдрөө сайхан өнгөрүүлээрэй.
Танай гэр бүл Азиагаас хамгийн сайн сайхан өгсөөрөө. За. Тэгэхээр та өөрөө тэнд суралцдаг байна. Одоо зөвлөлтөх хэрэг аваад 9 жил болж байгаа шүү дээ. Мөн 20 хотод гэсэн үг тийм. 25 сургуульд 5 хотод. 5 хотын 25 сургуульд одоо зөвлөж одоо өгж байгаа шүү дээ. Тэгэхээр ямар ямар одоо мэрэгчлэр чиглэлээр аа зүйтэй. За, манай Монгол залуучуудын хувьд бол одоо мэрэгжлийн чиг хандлага гэдэг юмыг зөв сонгох гэдэг одоо тал дээр туслах зөвлөгөө өгөх байгууллага байдгүй улмаас залуучууд маань ерөнхийдөө нэг байдаг мэрэгчлүүд яг нь мэдээллийн технологи, химийн шинжилгээ ухаан гэдэг энэ шинжилгээ ухаануудаар явж байгаа залуучууд байгаа боловч ихэнх залуучууд маань нийгмийн шинжилгээ ухаан, менежмент, бизнес гэх мэтлэн салбарын мэрэгчлүүдийг сонгоод явцдаг маань жоохон учир дутагдaltaй байдаг. А яагаад гэхээр Япон улс гэдэг орны юу нэх мундаг вэ гэвэл тэр орны техник технологи л мундаг. Тий. Физик, хим дээр суурилсан бүтээгдэхүүн үйлчилгээ бий болгох энэ мэрэгчлүүд бол мундаг. А гэвч тэр орны нийгмийн шинжилгээ ухааныг тийм мундаггүй гэвэл мундаг биш. А тэр бол дэлхийд дахина яг адилхан байдаг хаанч сурах боломжтой мэрэгчлэл. А энийг би юу хэлэх гээд байна гэвэл мэрэгжлийн чиг хандлага Монголоос явах үедээ л ер нь зөв тодорхойлчих хэрэгтэй. Зөв тодорхойлоод. Жишээ нь Япон улсын зам гүр гэж ямар гайхамшигтай зүйл байдаг билээ тийм ээ. А хин ч оцсон тэнд улсын барилга байгууламж бас ямар агуу байгаа вэ? А энэ зүйлээс бид нар сураад Монголдо ирэх юм бол дэлхийн дэвшилтэт технологиг эргүүлээд Монгол улстай авчирсах боломжтой. А энэ нь болохоор эргээд ажлын байр Монголд бол баталгаатай гэсэн үг. Нэг иймэрхүү зүйлүүд бол байдаг. Тий. Тэгэхээр одоо 5 хотод манай 25 одоо сургууль, ихтэй сургуульд одоо оюутан нэлсэн сургууль гэдэг чинь бас одоо Монголд одоо бий төлөөлөгч болж байгаа гэдэгсээ бас их танаар бахархаж байна л да. Япон улс маань одоо таны төрөнг хилдэгээр одоо техник технологи маань өндөр хөгжсөн орн байгаа шүү дээ. Тэгэхээр тэр улс орнд маань одоо Монголынхаа нэгийг бас гаргаж аваа. Монголынхаа бий төлөөлөгч болоод явж байгаа танд бас үзэсгэлэн хүмүүс бас танд баяр хүргэе. Тэгээд хэрвээ танаа одоо ийхүү одоо оюутан суралцсан хөтөлбөрт маань холбоо одоо бүртгүүл яа гэх юм бол одоо ямар хаягаар бүртгүүлэх вэ? За. Ерөнхийдөө бол альц сургуульд бол одоо би өөрөө оюутантайгаа харилцаж юунд дуртай, юунд сонирхолтой вэ гэдгийг асууж мэдсэнийхээ үндсэндээр аль сургуульд энэ хүүхэд явбал амжилт гаргах боломжтой вэ гэдгийг тодорхойлдог. А жишээ нь одоо манай залуучууд Япон явмаар байна гэж яваад байдаг хэрнээ. Япон хэлний тэр анхан шат буюу N5 төвшний орчмын хичээлийг өөрөө бий даагаад а нэг бол ямарваа нэгэн курс дамжаагаар яваад сурччихсан хүрээд ирэх юм бол би тэр залуучуудад тэтгэлэг олгоё гэж байна. Энэ талаар бол зарим сургуулиудтайгаа тохиролцоонд хүрсэн. Сар болгон 400 сая төгрөгийн тэтгэлгийг оюутнд олгоё гэж. Энэ оюутнууд маань 6 сарын хугацаанд бол баталгаатай энэ тэтгэлэгтэй хамрагдана. Гэхдээ очсноос хойш 6 сар суралцж байх хугацаанд 100% эрттэй хүмүүжлийн доголдолгүй. Мөн дээрэс нь хичээлийн дүн маш сайн байх шаардлагатай. Энд шаардлагыг хангаадаг байх юм бол хэлний сургуульд 1 жилээс 2 жилийн хугацаанд сурдаг бол энэ хугацаанд тасралтгүй тэтгэлэг авах боломж бол байгаа. Тэгэхээр одоо оюут маань хэдэн жилийн хугацаанд суралцаж өгсөх боломжтой. Тэгэхээр суралцж байгаа бүхэл хугацаанд сайн сураад энэ хүү шаардлага хангаадаг тэтгэлэгтэй хамтдаал яваад авах бүрэн дүүрэн боломжтой. Тийм. За, ингээд Япон хэлний курсээр дамжигдаж явж байгаа залуучуудын хувьд саяны тэтгэлэг олгогдно. За, үүнээс гадна Япон хэлний дундын дээд шат буюу Япон хэлний төвшин тогтоох шалгалтын N3-аас дээш төвшөнтэй залуучуудын хувьд бол өсөө өндөр боломжийг олгож байгаа. За, энэ залуучуудын хувьд болохоор бид нэр бас энэ болохоор дотоод давхар нэг шалгууртай. Энэ юу гэдэг вэ гэхээр мэдээлэл технологийн салбарын мэрэгжил эзэмссэн залуучууд гэж байгаа. За, энэ залуучуудад болохоор бид нэр ерөөсөө Япон улсад суралцах зардлыг бүхэлд нь зээлээр олгож байгаа. Бас суралтын төлбөрийн зээл. Гоё хатан байна шүү дээ. Энэ зээлийг аваад Япон улсад очоод хилний бэлтгэлээ төгсөөд
цаашдаа мэрэгчлэрээ ажиллах ажлын байрыг бас бид нэр бэлтж байгаа. А би өөрөө түрүүн танилцуулсан. А би өөрөө Японд 4 жил мэрэгчлэрээ ажилласан. А энэ компанидаа би дараагийн залуучуудаа бэлтэх ажлыг хийж байгаа юм а. Одоо сүүлийн үед Солонгос руу, Америк руу оюутнууд маань сурлац маш их гарч байна. Тэдгээр сургуулиуд оюутнууд маань тэтгэлэг төгтөлбөр бас их хамрагдаж байна. Мөн эдгээр одоо оюутнууд маань тэндээ одоо хүссэн газраа очоод сургуулийн хажуугаар ажил хийх бүрэн дүрэн боломжтой байна гэж одоо үзэж байна. Тэгэхээр одоо танай одоо хор дамжиж гарсан оюутнууд маань одоо хичээлийнхаа бус чөлөө цагаараа ажил хийх боломж байдаг юм болов тий. За, ер нь манай байгууллагаар дамжигдаж Япон улсад хувийн зардлаараа суралцахаар явж байгаа бүх залуучуудад 100% ажлын байраар хангаж байгаа. А гэхдээ ажлын байраар хангах гэдэг асуудал дээр бол ерөнхийдөө хоёр ойлголт Монголд явж байгаа. А нэг нь болохоор ажлын байрыг олж өгнө. А гэхдээ нэг нь болохоор энэ ажлыг заавал хийнэ гэсэн хоёр төрлийн зуршлалын арга Монголд яваад байна. А гэхдээ манай байгууллагын хувьд бол боловсролын компани гэд яг энэ боловсрлоо дагнж байгаа компани учраас зөв энэ Япон улсад сурах гэсэн үндсэн чин эрмэлзэлтэй залуучуудад амьдрахт нь тусдын болохын тулд ажлын байрыг бид нэр олж өгч байгаа. Тэр ажлыг өөртөө хил ус нь сайжраад явахын хэрээр өөрчлөөд хүссэн ажлаа хийгээд явах боломжтой болж байгаа. Давхар ажил хамсарсан зууч гэдэг юмнууд Монголд яваад байгаа. Үүнийг болохоор ямар нэг байгууллагын тэтгэлэг төлбөр гэдэг нэрийн дор хүссэн ч хүсээгүй ч тэр ажлыг Японд очихноос хойш хийнэ гэж байгаа. А энэ нь болохоор хөдөлмөр хавсарсан зууч буюу Монгол улсын хуулинд бол аливаа хүнийг сурах болоод амьдрах орчноор нь түшгэлж одоо ажил хийх тэрийг болохоор ер нь хөдөлмөрийн мөлчлөг буюу хүний 8-ны 1 арга хэлбэрээ гэж зүйлчил заасан байдаг. А тийм болохоор энэ болохоор хөдөлмөрийн гэрээ байгуулаагүй байж оюутан зуучиг гэдэг нүрийн дор ингэж зуучлахыг бол хориотой гэж би үзэж байгаа. Тэгэхээр үзүүлж та бүхнийхээ амралтын өдрөд зориулсан хэрэгтэй мэдээллийг хүргэхийг эрмэлздэг их өдийн хөтөлбөр маань шууд та бүхэндээ хүрч байгаа. Тэгээд сая яран дундар холбогдсон одоо хэд хэдэн үзэж мэн холбогдоо. Тэгээд та бүхний дуулгыг аваад тасалаа утсан маань маш их ачаалтай байна. Тэгээд та бүхэн маань эргээд тасалгүй одоо эфиримийн шууд утаслах 7:18:58 утсанд холбогдож өөрт хэрэгтэй дэлгэрэнгүй мэдээлэл авах бүрэн дүрэн боломжтой юм шүү гэж дахин хэлмээр энэ. Тэгээд сая орсон дуулгуудыг авч тавууд үзэж та бүхнээсээ уучлаарай гэж одоо уучлахгүйж байна. Тэгээд тань сая хэлгээд бол одоо хөдөлмөр эрхлэх нь одоо нэг усны мүлчлэг юм аа. Хүний 8-ны одоо бас нэг хэлбэр юм аа гэж хэлж байгаа. Тэгэхээр одоо таны энэ хөдөлмөрийн зарлуулалт маань манай Монголын дүр засгаас ямар нэгэн дэмжлэг туслалцаа үзүүлж юм хамтарч ажиллая гэсэн үг юм байгаа олон. За одоо энэ асуудлаар бол оюутан зочлолын асуудлаар бол боловсролын яамн дээр маш нарийн шалгуур тавигдхаар судалгааны ажил явагдаж байгаа. За эдгээр ажлууд явагдаж дуусны дараа хин дуртай хүн оюутан зочлоод байдаггүй болох. Энэ юмд бол маш критертэй. Очиж байгаа сургууль ямар сургууль байх нь. А эдгээр сургуулийн чанар. А жишээ нь одоо бол давхар хөдөлмөр давхар зочлож байгаа байгууллагууд маань болохоор үндсэн гол зорилго маань тэр хөдөлмөрлүүлэх, ажиллуулах гэдэг юм байдаг учраас Япон хэл зааж байгаа багш нар нь гарцаагүй нэг Япон хүмүүс л болохоос биш. Мэрэгчлийн Япон хэлийг бол хизээч зааж чадахгүй. Их сургуульд буюу Япон улсын их сургууль гэдэг их сургуульд бол оюутан бэлтгэх тайны мэдлэг боловсруулалтын багш нар бол байх тохиолдол бол цөөнгүй. Тийм учраас эдгээр зүйлийг бол мэрэгчлийн байгууллагад нь даатгаж одоо яг боловсрлоор дагнж Японд сурьяал гэж бодож байгаа бол манай байгууллага шиг боловсрлын компанид хандсан дээр шүү гэдэг юм хэлмээр байна. Танай одоо сургуульд маань одоо бүртгүүлээд явахаар зөвсөн хүмүүсд мань хилний анхны шатны сургуультыг бол Монголдоо. Тийм. 3 сар. Мэргэжлийн багш наар заалгасан нь уу? 3 сар мэргэжлийн багшаар заалгаад явдаг. Оцсон хойноо бас мэргэжил Япон яг мэргэжлийн багш нараар заалгаж тэгээд цаашдаа их сургуульд орох үедээ бол мэрэгжлийн багш нараар их сургуулийн чиг хандлага бүх юмыг заалгаж гэж гарддаг байгаа. Тэгэхээр
бас нэг дагуу тал хилний бэлтгэлээ эх орондоо өөр одоо анхан шатныхаа мэдлэгтэй болчоод одоо Япон тухайн улсаа зорж очиод одоо бас суралцаад амжилт гаргаад ирж байгаа одоо чимгэ болон одоо төгсөгчд байгаа баг одоо 9 жилийн хугацаанд бас эхний төгсөгчд маань аль хэдийн төгсөж ирээд одоо ажлын байрт одоо дүүтэнгөө үзэж байгаа хэрэг тийм юм их хөө жишээ байвал та нэг бодвол тийм зөвхөн тийм одоо манай оюутнуудаас бол ундаг мундаг залуучууд байна уу тийм явуулж ирсэн одоо Монголд буцаж ирээд оюут толгойд таван толгойд ажиллаж байгаа залуучууд хүртэл байгаа тийм тэгэхээр хамгийн гол нь одоо толгой иргэсэн олон одоо асуудлууд байна л да одоо ямар сургуульд одоо сурах хэвээр бол би ямар мэрэгжил эзэмших шиг хэвээр бол би ямар хүн болж төлөвшөх шиг хэвээр бол хаан сурал миний одоо ирээдүйд хэрэгтэй юм болоо гэдэг одоо энэ их олон мэдээлэлүүд хүмүүсд манай оюутан сурагчд маань бас их толгой иргэж байна л да. Тэгээ хамгийн гол нь миний одоо ингэж ажиллаад байгаагаар бол одоо ер нь бол хүүхд хүмүүс маань ихэнх нь мэрэгжлээ зөв сонгож чадахгүйгаасаа болж маш их одоо ажилгүйд л одоо үүсэж байна. Одоо чанаргүй боловсон хүмүүс маань одоо бий болж ингэж үүсэж байна. Тэгэхээр одоо юу гэж хэлэх гээд байгаа нь нэвтрүүлгийн маань үзэж байгаа хүмүүс маань хамгийн гол нь бодох хэрэгтэй тийм бодоод хамгийн гол нь зөв сонголт хийж зөв мэрэгжлээ эзэмш. Өөрийнхөө ирээдүй болно одоо өөр хүмүүсийн ирээдүй хачид үлдээх хувийн нэр аруулах энэ чухал юм аа гэж хэлмээрэнэлдэ. Тэгээд мөн одоо Япон улсад бас жуулчлал оюутны жуулчлал бас их олон компаниуд байна, олон одоо сургуулиуд байна. А тэр дундаас та бүхэн яг өөрт хэрэгтэй өөрийнхөө өөрийнх нь одоо бүх өрсөлдлөө дааж чадхаар одоо тэтгэлэгт хамгаалдаж чадхаар байггүй зөв сонголтоо хийгэрэй гэж тань хэлмээрэн. Тэгээд энэ хөө одоо нэг оюутан байна одоо хилний бэлтгэл Монгол дахь 3 сар 6-аад технологио яваад очлоо. Одоо оюутны байр маань одоо бүх одоо юм одоо төрөн төлөвт багцсан байдгүй. Уггүй оюутны байр гэдэг бол тустай байдаг. Монголд бол их сургуулийн төлбөр оюутны байр хоёр тустай байдаг. А түүнтэй яг адилхан. Тэр хоёрыг цугтаа байдаг гэж ойлгож болохгүй. Хоол хүнс ч гэсэн өөрөө гэр орондоо хийгээд иддэг. Өөртөө болохоор байр байрлах байраас сонгоно гэсэн үг. Тий, байр бол сургуулийн дотоод байрнаас хэд хэдэн байр байдаг л да. Бүх сургуулиуд хэд хэдэн байртай байдаг. А тэрнээс сонгоод аль өөртөө тохиромжтой байрыг олж ордог. Аа. Тэгээд сургуулийн төлбөр хичээлийн одоо цагийн хувьд хүмүүс ямар байдаг юм бол? За, өглөө 9 цагаас 13 цагийн хооронд анги байдаг. 13 цагаас 17 цагийн хооронд бас нэг анги байдаг. Аа. Зарим сургуулиудын хувьд бол өглөө 9 цагаас 15 цаг хүртэл хичээлдэг сургууль хүртэл байдаг. Манай хамтрагч сургуулиуданд бас. Аа. Энэ илүү цагаар хичээлж байгаа 6 цагаар хичээлж байгаа сургуулиуд маань болохоор давхар их сургуульд одоо жишээ нь математикаар конкурс өгөх ч байгаа залуучууд байх юм бол математикийн хичээлийг Япон хэл дээр бас хэлний сургууль дээрээ үзэх боломжтой гэсэн ийм давуу талтай сургуулиуд байдаг. Маш их олон төрлийн давуу талууд байдаг юм байна. Тэгэхээр танайх мөн одоо оюутан одоо маань эсвэлдээ одоо 9 сарын 15-ны хүртэл бүртгэж аваад тэгээд бол нэг жоо шүү. Тэгэхээр үзэжтэй хандаад урайлах хэлэлтэй. За. Их олон зүйлүүд байдаг. Япон улсад ч гэдэм нь гадны орнд боловсрал эзэмшнэ гэдэг. А Япон улс гэхээр манайхан зөвхөн Токиог ч гэдэм нь ойлгодог юм. А Япон улс дотор заавал Токио руу очиж сурах шаардлагатай оюутнуудыг л бид нэр Токио хот руу зуучилдаг. Яагаад вэ гэхээр Монгол улс Улаанбаатар хотоос а тэр байтугай Монголын баруун хязгаараас бид нэр оюутан зочлоод Япон улс руу авчиж байгаа. А үүнийхээ сат зэрэгцээ бид нэр юг тэр хүүхдэд ямар өөрчлөлт орох вэ гэдгийг бид нэр бодож үзэлгүйгээр шууд Токиогийн тэр агуу том хот руу авчиж болдоггүй. А энд энэ хотод очихноороо одоо манай баруун хязгаараас ч бай, зүүн хязгаараас ч бай хөдөө орон нутгаас шууд тэр Японы тэр том хот руу очисон хүн тэр калчер шок буюу соёлын тэр шоконд ороод маш их сэтгэлийн одоо дарамтанд орчдөг. Энд ч хажууданд цахилгаан галт хэрэг дүнгнээл дээгүүр нь онгоц түжигнээл хэдэн зуун мянган хүн гэрлэн дохон дээр очирлаа. Ийм байдалд очихороо сурах гэхээсээ илүү ер нь паник нь 2 жил үргэлжилчихдээ. Тий, гарч чадлгүй байсаар байгаа. А тэгэхээрээ тэр цаашдаа их сургуульд бэлдэх ёстой хүн чинь соёлтой нь танилцах гал гүгээд байна. Аа тэр одоо баар цэнгэний газар нь ч бай, хоол хүнс идэх газар нь ч бай. Ингиж явсаар байтал 2 жил нь өнгөрч хөөрөө
улсын их сургуульч гэдэг юм уу, мужийн их сургуульч гэдэг юм уу, хотын их сургуульч гэдэг юм уу, сайн сургуульд орж чадахгүй. А сайн сургуульд орж чадахгүй байна гэдэг чинь сургуулийн төлбөрийн дарамтанд орно гэж зүг. Хувийн сургууль бол. А ингээрээ тэр хүн цааш цааштай жаахан амжилтанд хүрэх магадлал нь буураад явцдаг. А тийм учраас бид нэр болохоор Кобе хот үндсэндээ барьж аваад байгаа нь Улаанбаатар хоттой хүн ам, газар нутаг ийм хувьд ойрлцоо тэгж их шоконд ороод байхааргүй газар учраас а гэхдээ хөдөө гэж ойлгож ерөөсө болохгүй шүү. Улаан одоо Японы улсын нэг мужин. Ой энэ бол одоо Японы улсын хоёр дахь хот буюу Осака хотыг түшгэлсэн яг дахал дахь хот нь. Тийм учраас маш сайхан залуучуудын хот гэж үзэж болно. За үзвэрсээ та бүхний хамт өдөр тэг айтах дугуулгад зориулсан мөлийн хөтөлбөр дэм хөтөлбөр маань үргэлжлэн та бүхэндээ хүлцэрнэ. Тэгээд энэ удаагийн нэвтрүүлгийн маань чичнээр байна. Монголын боловсрол компани Захирал Хатанбаатар маань үргэлжлэн дугмаа. Тэгээд үзвэр та бүхэн маань Хатанбаатар захирлаас асуух сонирхсан асуулт байгаа бол манай хэврийн шууд очих хатаал тэгтийг 18:58-аас холбогдож одоо өөрөө хүссэн асуултыг асууж хариулт авах бүрэн дүрэн боломжтой юм шүү гэж зөвлөмөр байна. Тэгээд таны одоо бидэнд гарын бүс болгож гэсэн энэ хөө батарын тас энэ үйлдэлт маань манай Монгол оюутнууд ажилладаг гэж байгаа шүү дээ тий. Энэ талаараа жоохон дэлгэрэнгүй ярил тий. За энэ тас нь болохоор яг Японы Сайтама гэдэг хотод байдаг үйлдвэрээс Монголд орж ирж байгаа. А энэ үйлдвэр дээр нь болохоор манай Монгол оюутнууд бас тэгэхдээ эн чинь 100% одоо автоматцсан үйлдвэр шүү дээ. А тийм болохоор манай оюутнууд яг хаа энийг зөөвөрлөх, тээвэрлэх гэх мэтлэн ажлуудыг хийж байгаа. Тэгэнт энэ тос нь болохоор их онцгой тос байгаа. Өвлийн хасах 40 хэмд огт царцалт үүсдэггүй. А ер нь бол ердийн тоснууд бүх тос царцдаг юм байна шүү дээ. А тэрийг бид нар бол бас мэрэгчний хүн биш болохоор сайн мэддэггүй л байсан. Моторын дотроо ямар байдалтай байж байгааг машин гадаа хонохоор тийм ээ. Өв Монголын өвөлд. Тэгэхээр энэ тосыг бол Монголын өвөлд зориулж, Сибирийн хүйтэнд зориулж үйлдвэрлэж байгаа. Хасах 40 хэм огт царцалт үүсэхгүй гэсэн л ийм тос юм байна. Тэгээд энэ тосыг болохоор яг манай оюутнуудын тэнд ажилладаг гэдэг утгаараа манай байгууллага бас энэ тосыг нь Монголд оруулж ирж анхных нь 10 сарын 15-наас худалдаалд гарах юм байна. Одоогөр худалдаанд дараа гарч амжаагүй 10 сарын 15-наас эхлээд энэхүү тос моторын тос байна. Одоо худалдаанд гарах юм шүү. Үзэгчтэй. Rising гэдэг тос байгаа. Манай Монголын одоо Японы улсад сурцж байгаа оюутан залуус юм байна. Одоо оролцоотойгоор одоо бүс зөөрлөх тэрвэрлэх гэмих одоо ажлуудтай байна манай их залуучууд байна хүч хөдөлмөрөөр зарцуулна бүтээгддэг энэ хөө гайхалтай тасыг одоо үзэж та бүхэндээ талентлаа ирэхэд их хамцаад одоо сонгон авч хэрэглээрэй зөвлөмөрөө надад тэр үед бас би тарай нэвтрүүлгийнхаа хооронд шинээр орох болно тэгээд үзэжтэй их үдийн хөтөлбөр манай үзэсгэлэн та бүхэндээ хүрсээрэй тэгээд энэ удаагийн болонгийн зочин байна Монголын боловсрол компани Захирал Хатанбаатар маань байла тэгээд энэ удаа энэ та болон маань энэ түрүүд өндөрлөж байгаа. Тэгэд хэсэг хугацааны дараа өөр нэг сонирхолтой чичин тагаа их үдийн хөтөлбөрөөр иргэд уулзлаа. Түр баяртай их үү. Тэгэд мөн танд нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авч хүрэлцээрсэн танд маш их баярлалаа. Тэгэд мөн гарын мөлөө хүнд маш их баярлалаа. Танаас сургуулийн одоо үйл ажиллагаа нь өндрөөс өндөр амжилттай хүсье. Тэгэд магадгүй одоо Японы одоо бүх хотуудад байна, мужуудад байна. Одоо их сурд ихтэй сургуулиудынх нь гүүр нь болж Монголынхаа оюутан залуусуудыг маань одоо холбож өгөх, одоо суралцуулах гэдэг боломжийн өөд хаалгалгын утгагүй нээж өгөх байхаа гэсэн нэг сайхан өрөөлөө гэдэг нэгтгэлээ өндөрлөе. За баярлалаа. Танай хамт олон ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. За үзэгчдээ хэсэг хугацааны дараагийнхаа жочинтэй эргээд студид та уулзцаая.